За hello guys, энэ бичлэг эхэлж байна. Энэ бичлэгээр хэдүүлээ яах вэ гэхээр Roblox доторх Robux олж болдог тоглоомуудыг турч үзнэ за юу. За, тэгээд өмнөх бичлэг байгаа шүү дээ. Өмнөх бичлэг нөгөө нэг Монгол тоглоомод турч үзсэн. А тэн дээр нөгөө нэг 40 Robux-ын giveaway хийсэн. Тэр 40 Robux шууд нэг хүмүүс 80 Robux болгоод дараагийн бичлэг дээр шууд giveaway хийх азыг тодруулъя гэж бодсон. Тэгэхгүй 40 Robux-аар арай хүн ороод тэгээд яах вэ гэж бодоод тэгээд 80 Robux болгож байгаа шүү. Тэгээд giveaway хийж оролцох гэхээр яг өмнөх бичлэг рүү ороод тэгээд коммент дээр ямар ч хамаагүй коммент бичээд ороорой. Тэгээд like and subscribe. Okay, let's go. За guys, эхний зурган дээр ороод ирсэн байна. Миний хоолой жоохон сонирхолтой байгаа шүү дээ. Тэгээд энэ хүртэл явах байх л та ингэж яриад тий. За, эхний тоглоом мэдээж Glass Bridge. Хүмүүсийг дагаа явчих ёо. За, хүмүүс явах нь уу? Нэ. Тэг араас дагаа өсч юм аа. Өө. Oh my God. Нэг хэцүү мэн, одоо яаж давна юм? Юу. The checkpoint дээр ирсэн. За, мэдэхгүй үхээд ирлөө байх. За, одоо би нэг нь урд талын хүн харагдаж байгаа шүү дээ. Энэ хүртэл очиод тэгээд юу яагач за. Энэ хүртэл очиод тэгэл энэ хүртэл очих хүртлээ шууд гүйлгэчихье за юу. За. За гэсэн чи худлаа боллоо доо. За, эзэн би бүр төгсгөлийн тэр хүртэл нь очиод эсвэл бүр энэ хүртэл ч юм очиод тэгээд видео үзье. За, одоо л бүр шууд ингээд рекорд зогсоогоод өөр нэг юм шүтэх гэсэн. Өө. За, тэгээд За guys, дараагийн тоглоом дээр орж ирсэн байна. Game 2 тий. За, одоо энэ дээшээ авирал тэгэл 10 20 мянга Robux болно л гэнэ дээ энэ дээр. Эсвэл зүгээр Speed Coil, Gravity Coil өгсөн байдаг юм дээ. Аа, чаас Robux тэнд яваад байгаа шүү дээ. 110 доллар моллор гээд. За, энэ харчих л та. Угаасаа юу гэж бас бид зүгээр үнэгүй Robux өгөх үү тий, бас арай ч тий. Өөрсдөө Robux олж мөнгө олох гэж тоглоом хийнгүүтээ бид нарт үнэгүй Robux өгнө гэвэл угаасаа худалдаа. Энэ айгүй easy өгөхгүй л дээ. Мэдэж байгаа юм. Гэхдээ зүгээр л. За, find out base mean to cash. Cash. Бүх байж нь авч тэгээд мөнгө чийжтэй Robux юм уу би. 15 мянгаар чип. Тэгээд яах юм бэ одоо? VIP. Энэ бас худлаа л. Limit time юу юм бэ? За, тий сонгуулсан. Гулзуураар гулцгаая. За. Оо, алаа. За. За. Энэ дээрээс гулсъя. Гулсаач. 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 Гулдуу маань. Энэ дээр суухгүй юу вэ? За, хоёр байж авчлаа заяа би. Бүх байжинд хэд юм бэ? Чаавас 14. Яа, ямар хэцүү юм бэ те. Ямар байж тийм мэдэхгүй. Юм худлаа юм. Trash. Энэ худлаа гэдгийг мэдчихэж байгаа ч гэсэн худлаа юм юу лээ. Хамаг цаг өрмээр байх юм. Бэж мэж доош үргээд ингээд ганцлаа. Тэ. За, тэгээд гурав дахь тоглоом сүүлийн тоглоом руу оръё. Тоглоом за одоо ингээд spin эргүүлээд Robux хожино гэж байгаа байхгүй. Одоо spin хаана чаа. Энэ биш үү. За, spin эргүүлээд Robux хожино. Одоо надад spin байхгүй. Spin яаж авах вэ гэхээр ингээд эдийн юмнууд аваад ёо. Тэр easy-г даваад ядаж хэдий spin нэг юм уу. За, нэг spin авъя да ёо. Easy гэсэн ийм холж байдаг юм шиг. Тэгээд easy-г давчаад уулзсан юм. Тэр easy мисээс хамаагүй энэ биш нартай энэ ингээд гоё. Зүгээр ингээд шат авчраа авирал дөрөв юу. Аймар хэцүү авирд юм бэ. Ингэж авирчаад шууд өөе явчихээ. Оо, чи хэцүү байна. Зүгээр алхчихгүй нэ. Бүр нисгээд байна. За, ирсэн. Йоо, за дөрөв spin. Юу юм? Нэг spin. Окей. За. Robux, Robux, Robux. 20% бонус, нэг spin байхгүй 50%. Нэг бонус нь юу юм бэ? Юуны бонус вэ? За, auto open, auto open. Юуны бонус өгч вэ надаа? Ямар юмных нь бонус байх вэ? За, дахиад даръя, дахиад даръя. Flying Cloud, Magic Carpet, нэг spin. Үү шээ. 99 Robux гэж хэлээр Robux-аар аваад. Бонус нь 400 болсон. За, та тийм яаж ямар ч юм Robux байхгүй. Худлаа ингээд спин эргүүлээ Robux хийж гэсэн энэ speed ямар ч Robux байхгүй. Flying Carpet market гэж хэлээр тэгсэн энд зодолдох хэсэг юм уу? Тийм биш. За, боли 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 боли. Тийм ингээд юутай тоглоомууд юм бас хэрэггүй шүү. Тэгээд ингээд ямар ч юм байхгүй ингээд чамайг хийд юм ингээд цаг гарцсан тий. Зүгээр ингээд тэг яах юм гэж итгэхгүй ингээд айгүй хэцүү хэцүү юм хийлгэсний дараа нь ингээд юу байхгүй. Ашиг байхгүй, зүгээр шууд ингээд одоо сая харчихсан биз дээ, энэ spin дотор ямар ч юу байхгүй. Бонус гэж хэлээр ямар ч ингээд Robux яг ингээд нэг Robux ч юм уу гэж бичсэн юм байна тий. Бас арай л гоё болж сожиг магадлал ихснэ гэсэн. Тэг ямар ч юм бонусаар яах юм бэ? Бонусаар тэгээд юу авд юм уу? Би бол мэдэхгүй л. Тэгээ ийм хуурамч юмнуудад итгээд ороод тэгээд цагаа гарцдаа тэгээд. Ер нь айгүй хэцүү, айгүй лайтай юм билээ гэнэ. Хэдэн цаг суулгаснаа Robux өгөхгүй. Тэгэхээр ер нь бол айгүй scam-ны хуурамчлаа. За guys, тэгээд ийм л бичлэг боллоо доо. За, тэгээд таалагдсан байх гэж найдаж байна. Энэ удаагийн бичлэг энэ дууслаа. За, тэгээд тэгэл хамгийн эхэнд гарсанчлан тэгээд 80 Robux-ын giveaway нэг мөсөн болгоцсон. Тэгээд оролцох хүсвэл яг өмнөх бичлэгний comment дээр ороод ямар ч хамаагүй comment бичээрэй за. За, тэгээд бичлэг дуусаа тэгээд like, subscribe дараарай. Тэгээд bye.